тампоны тухай хамгийн ихэрдэг түгээмэл асуултанд хариулцгаая. Тампоныг биеийн харьцаанд ороогүй өсвөр насны охид хэрглэж болох уу? Тампоныг нас бие харгалзахгүй сарын тэмдэг ирсэн бүх охид бүсгүйчүүд хэрэглэнэ. Тампоныг хэрхэн сонгож хэрэглэх вэ? Сарын тэмдэг бага буюу дундаж ирдэг бол Cotigas Regular, харин их хэмжээгээр ирдэг бол Super төрлийг сонгон хэрэглэнэ. Альж төрлийг сонгосон Cotigas өдөр тутмын хэрэглэлтэй хослуулан хэрэглэвэл илүү тохиромжтой. Хэрэглэгч та дэлгүүрээс ямар ч тампоныг сонгон хэрэглэх тохиолдолд, жишээ нь сарын тэмдгийн хэмжээ их ирдэг бол 2-3 цаг хэрэглээд солих, бага ирдэг бол 4-5 цаг хэрэглээд солих шаардлагатай гэдгийг анхаарна. Залхуурах хэрэггүй. Хэрвээ маш бага ирж байгаа тохиолдолд 8 цагаас хэтрүүлж хэрэглэж болохгүй шүү. Бүсгүйчүүдээ.